болно. Миний нэрийг Анхтуяа гэдэг. Би 4 А ангийн багш. За. За, багш нь та нарт нэг сайхан үлгэр ярьж байна. За, энэ юу вэ? Муур багш. Муур багш юм уу? За, муур багш гэдэг үлгэрийг та нар мэдэх үү? Мэднэ. Мэдэхгүй. За. Тэгвэл мэддэг бол чи найзуудаа яриад ирчих. За, багш. Эртээ урдын цагт муур багш гэж байж гэнэ. За, нэгэн өдөр муур багш хулгануудад хичээл заах болж байна. Долоон хулгана. Хичээл зааж байхдаа хулганы өдөр бүр нэг хулган хичээлд ирсэн хулгануудаа идээд байж гэнэ. Идээд нөгөө муур нь хулганыг идээд. Муурууд хулганууд муур хулган цөөрөөд байгааг мэдэнгүүтээ энэ ер нь юу болов гэж анзаараад хамгийн сүүлд үлдсэн хулган маань хичээлдээ очсон гэнэ. Хэдийг үлдсэн юм? Багыг үлдсэн байна тий. За, өнөөдрийн бидний хичээл болохоор хичээлийн сэдэв маань муур багш. Багшаа, муур багш гэж бол ярих юм уу? Ага, энэ дээр. За, тавихгүй. За. Гэхдээ одоо зорилго нь болохоор муур багшийг хялбар аргаар зурна. Хялбар аргаар яаж зурах юм бэ? За. За, энэ ямар дүрс вэ? Дугуй дүрс тийм үү? Бас дугуй дүрсийг ашиглаад зурах нь байна. А дугуй дүрсийг бас та нар тэтгэр дээр чинь багш нэг хэв тавьсан байгаа тийм үү? За, энэ хэвээ ашиглаад багшийгаа дагаад зурна. Хамгийн гол нь багшийгаа яаж зурж ийнэ гэдгийг дагаад зураад явна шүү за. За. За, зурахын өмнө хэдүүлээ үлгэрээ ярилцъя. За, муур багш үлгэр сая гол дүрүүд маань юу байсан бэ? Нөгөө муур багш нөгөө багшаагийн нөгөө тэгээ итгэж муур багш. Сайн. За, өөр аягүй сайн ойлгосон биш. Муур багш нөгөө хулгануудыг идэхээр хулгануудыг Бодлоо яриад яасан бэ? За, тэрүүхэн сайн байна. За, Ганбаатар. Нөгөө муур багш долоон удаа хичээлээ ирэх бүрд нэг өдөр нэг хулгай идээд байсан. За, тэгээ яалаа? Сайн байна. За, цааш нь тэгвэл их мөх үзэж. Муур багш хулгануудыг идэхэд сургуульдаа оруулсан. Их сайн байна. Ямар мундаг хүүхдээ. За, шин цог. Идэхэд сургуульд авчираад өдөр бүрээр нэг нэгийг идсэн. Их сайн байна. За, сургууль нь ер нь ямар сургууль байсан гэж та бодож байна? Тэр Аа, ямар их сайн байна. Тэр Дээр уншдаг. Миний бодлоор муур нуудаг хулгануудыг идэх гэж. За, бодож байна. Муур хулгануудыг идэх гэж сургуульдаа оруулаад нэг нэгээр нэг өдөр идээд тэгээд тэрийг нь тэр нь идсэн. Сайн байна. За, Ана. Нөгөө 6 хулган ирээд нэг хулган ирэхгүйгээр нөгөө хичээлдээ ирээд 6 хулган нөгөө хулган гэртээ. Аа, ёстой мундаг. За, Ана чи. Тэгээд энэ юу юм бол нэг хулган ирэв. Аа, яагаад ирээгүй те? Яг юм идсэн болохоор. Сайн. Ямар мундаг хүүхдүүд вэ? Багш нь та хэдийг мундаг гэдгийг сонссон л доо. Би бас зөвшөө аягүй мундаг гэж сонссон. За. За, одоо бүгдээрээ нөгөө хэвээ аваад цаасныхаа энэ буланд нь дугуй дүрсээ ингээд тааруулна. Ойлгосноо? Баруун дээр буланд. Гэхдээ тийм дээшээ битгий зураарай. Ингээд тавиад дугуй дүрсээ зурна. За, дэндүү дээшээ битгий зур. 2 см орчим ингээд доош нь ингээд тавиад баруун дээд буудангаас нь эхлээд зураарай за. За, дугуй дүрсээ зурчихсан ногоон гэрлээ өргөөд багшдаа харуулаарай. Зурчхаад яах юм? Ногоон гэрлээ өргөөд харуулж. Дугуй дүрсээ зурчих юм уу? Тавихгүй шүү дээ. За. За, болчих. За, ингээд зураа биш. Багшийнхаа зурж байгааг яа нэгдээ багш нь? За, дагаа зуръя. За, ямар дүрс зурав? Гурвалжин дүрс зурлаа. Хэдийг зурсан бэ? За, зураарай миний. За, зураа. Адармаа. Яг Зурсныгаа арилгаж явахгүй шүү дээ. Багшаа арилга гэх юм бол арилгахгүй. Зүгээр яг ингээд буюугаа зураа. Гурвалжин нь хаана байрсан бэ? Харагдахгүй. За, энэ хоёр гурвалжин зурчихсан тийм үү? Зурсан уу? За, зурсан. За. За, энэ ямар дүрс вэ? 103. За, энэ хавьдаа зурна. За, багшаагаа дагаа зураарай. Ингээд. Аа, сайн. За. Өмнө зурснуудаа арилгахгүй шүү. Дээр нь зураад нэмээ зураад яваад байгаа биз тийм ээ? Тийм. За. Би жижигхэн зур. Болно. За. За. Би чамайг чинь хаана зурлаа? Буруу зурчих. Ингэж зурчих. За, тийш. За, одоо энд хоёр жижиг дугуй төсөр. Юу илэрхийлж байна? Нүүр. За, дотор нь хоёр жижиг гурвалжин зурна. Дугуй төрс дотроо. Гурав жижиг хоёр гурвалжин ааха. За, зурсан бол багшдаа ногоон гэрлээ харуулаарай. Сайн баггүй. Болно. За, харъя. Энэ юу вэ? Зүү. За, энийг нэг хэлчихье. Эндээс нэг доош нь залгуулаа. Аа, ямар мундаг болсон. Баярлалаа. Юу вэ? Энэ. За. За, одоо энэ хэсгийг яасан багшаас? Тэгэн оруулаа да. Хоёр хоёр. Сайн. Ямар мундаг хүүхдээ вэ? Энэ болсон уу? За, багш. Хүүхдүүд, арилгахаар байна. Цаас ч юм уу одоо зураг чинь онцгой байна. Тиймээс нэг арилгахгүй зураа. За, зурж. За. За, наашаа анхаарал хүүхдүүд ээ. Багш сая энэ байгааг арилгачихсан тийм үү? Зураасыг. За, одоо алийг та сайн анхаарал шүү. Би Зурчихсан уу? За, одоо ингэж. Ямар зураас нэмсэн багш нь? За, нуман зураас нэмсэн багш нь. Сая би шулуун байсныгаа юу болгож гэнэ үү? Нуман зураас болгож ш. Нум гэдэг нь. За, энэ нуман зураасыг нэмэх. За, ингэж зурах юм уу? Энэ нөгөө энэ нөгөө зүрхнийхээ энэ юу арилгах юм уу? Одоо жижигхэн гурван юм уу? Э. За, чихний энд энэ дугуй дүрсний нөгөө үлдэгдлээ зураад хоёр жижиг гурвалжин зурж ш. За, ингэж зурч. Тэгэхээр бүгдийг арилгаарай хүүхдүүд ээ. Яг зөвхөн энэ арилгах хэсэг дээр л арилгаарай. Зүгээр зүгээр жоохон арилгаарай. Энэ хоёр зураас байгаа зү. Энийг багш сая ямар болгосон? Морийн зураас болгож байгаа тийм долгионтуулаа тийм үү? Энэ гэршин зураас. Тий. Тэгээд өөрөөрөө зураа. Дугуй зурсан. Бас багш нь цаасаа зөв яагаарай гэсэн шүү. Дээд талынхаа багш нь ямараар зурсан бэ? Энэ зурснаасаа ямарыг зурсан бэ? Хижий зурна шүү дээ. Үгүй, алан зурхгүй. Алах болох шүү. Алах чи энд энэ энэ энэ. А усан хайлаад зурж. Алаа. Болно шүү дээ. За, одоо юу нэм зурах вэ? Нүүд. Энэ хаашаа хүрсэн хулган юм бол? Би хаашаа харсан зурсан бэ? Хаашаа харсан учраас энэ нүд зурах шаардлагатай юу? Байхгүй байж болно. За, нэг нь үзвэл зурж. Өөртөө нэг нүдтэй зурж. Ой, яасан биш. Гоё болсон байна. Болж ш. Аюу гоё болж юм биш. Болно. Я. Энэ би ингээд таны зурсыг чи ингээд зурсан. За, сайн байна. За, тэгээ одоо яах вэ? Нуур маань ямар өнгөтэй билээ? Цаас цаас. Чаас. Мууруу. Амору. Тэ? Амору. Ямар өнгөтэй? Сар сар. Бага сар. Оюу байгаа. За, за болч. Мороо. Мороо, мороо. Тэр мороо болч. Тэр морин руугаа. Болно. Цагаан цэг рүү Болгоноос сааргаар. Энэ рүү оруулах юм уу? Номон зураас руу оруулах. Болгоноос сааргаар. Цагаан цэг рүү сааргаар байхгүй юу? Багшаа, нөгөө морины тэгэхэд За, бүгд зурж дууссан чинь багш нарынхаа хажууд зургаа түр тавиад босч. За, сая бид нар ямар дүрсээр зураг зохион хэлбэр зурлаа? За, дугуй дүрсээр. За, тэгвэл бүгд босоорой. За, босчоос бос. Тэр хажууд гараад зогсож. Төгсөөрэй. Босоорой. За. За, гараа дээш ингээд. Ингээ хоёр гараа нийлүүлье. За, бид нар сая ямар дүрсээр зураг зурлаа? За, хэн хамгийн том дугуй дүрс зурах вэ? За, зураарай, багш нь харъя. Яаж зурах вэ? Хамгийн том гэсэн шүү. Бүр ингээд тонгойгоод. За, дахиад. За, бүр ингээд дээрээс нь эхлээд хаашаа зурах вэ? Бүр доошоо ингээд. За. За, сууч. За. Одоо гудамнаа. Юуг нь орчныг хүртэл зураад явуулсан те. Нэр өгч алхаа. А? Нэр өгч алхаа. Болно. Зурагтаа нэр өгнө. Яагаад энэ нэрийг өгсөн юм бэ гээд нэр өгнө. За, тэгээд яах нь вэ? Зурсан зурагтаа орчныг нь бүрдүүлнэ. Мөр багштай нэр өгч Багш энэ Мөр өгч болно шүү. Мөр чулууных нь гэр энэ. За. Мөр ба хулгай хулгай. Багшаа. Өөр гай нахай. Чин цэцэг бичлэг болчихсон шүү. Арай дуусаагүй бичлэг Зургаа дуусгаад баруун бүтээлийнхаа самбарт байрлуулна. Ямар хэцүү. Бүтээлийнхаа бүтээлээр энэ дээд буланд нь өөрийнхөө бүтээлдээ зурсан зурагтаа өгсөн нэрээ бичнэ. Энэ доод буланд нь өөрийнхөө нэрийг бичиж. Энэ бүтээлийнхээ нэрийг энд өөрийнхөө нэрийг бичиж. Өөрийнхөө нэрийг бичээрэй. Зүүн доод буланд нь өөрийнхөө нэрийг бичиж. Энэ дээр нь болохоор Би нэр дээр нь за. Аа? За, найзууд нь хагасан уу? Нэрийг нь За, багш нь энд байрлуулчих. Айгуу гоё хэрэгтэй. Айгуу. Юм байна.. За, дууссан бол шүдээ аваа. За, би бодоход хүүхдүүдээ найзуудын чинь бүтээлийг самбарт байрлуулсан. Хамгийн таалагдсан гоё зураг хэнийг байна хараа шүү. Найзуудынхаа таалагдсан бүтээлээ тийм тэгээс харж хэний бүтээл сайхан харагдаж байна. Бүгдээрээ гоё зурсан байна, тийм ээ. За, сууж хүүхдүүдээ. Дараа нь. Сууж. За, хэн зурсан зургаа тайлбарлах уу? Би ингэж зурсан учраас маш гоё зурсан. За, их мөн зоригтой ёстой сайн байна. За, их мөн та зургаа тайлбарлах. За, их мөн найзуудаа. Энэ муу булганы хөлөө булганы хэрэгсэл байгаа. Шинэ сурагч. Асуултын тэмдэг шиг зүг суу. Анхаарлын тэмдэг шиг зэг суу. За, одоо найз нь одоо тайлбар. Найзыгаа сонсно. За. За. Энэ нуур багш нь бүгдээр хатаж байгаа хулганыг идэхэд тэгсэн хулгай буцаад явж байгаа. За, чи муур зургандаа ямар хэр бичсэн? Муур. Аа, сайн. За. За, баярлалаа. Ямар гоё зураг юм бэ? За, бүгд ширээндээ сууч. За, муур ямар амьтан билээ? Нисдэг үү, нисдэггүй үү? За, тэгвэл багш нь нисдэг амьтан хэрвэл та нар ингэн за юу. Нисдэггүй амьтан биш хэрвээ зүгээр сууж байна. За, муур. Бүргэд. Сайн байна. За, ингэ хийж чадахгүй байгаа нь алдна гэсэн үг тийм хоцорно гэсэн үг. За, дахиад арслан. Шаацгай. Хулгана. Оготно. Бүргэд. Хоншуул. Өвөөж. Өвөөж. Өвөөж гэж ямар Харин ямар амьтан юм? Нисдэг. За, шувуу штэ өвөөж гэсэн. Хараацай. За, баярлалаа.. За, өнөөдрийн хичээлээр бид нар юу хийв ээ? За, муур багшийн үлгэрээр. За, нааш нааш. Зураг тайлбарлая гэдэг юм. Энэ нөгөө муур ба тэгээд нөгөө энэ нөгөө хулгай хичээл дээрээ ирж байгаа. Тэгээд хичээл дээрээ номоо гаргаж энэ хулгай идчихсэн. Ёстой гоё зурсан байж. Номоо гаргах гэсэн чинь муур идсэн гэж шүү дээ. Ямар муу вэ? За, сайн байна. Ёстой гоё зурдаг биш. За бид өнөөдрийн хичээлээр юу хийв ээ? За, ямар зураг зурлаа? Муур багш. За, юугаар зурсан? За, гараа урч. Юу яалаа? За, тийм. За, халуун айлч яа гэдэг яасан? Дэлбэр аргаар. Дэлбэр аргаар муураа зурсан, тийм үү? Зурж чадсан уу та? Чадсан. За, өөр юу хийв ээ? За, хөлийг зурхад хэцүү байсан уу? Хэцүү. Бүгдээрээ ийм гоё бүтээл зурлаа шүү манай ангийнхан өнөөдөр. За..